эрхэм хүндэт үзэгчдээ та бүхэнд Монголын төв саврал нэвтрүүлэг үргэлжлэн хүрж байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжилх ухааны академийн төв археологийн хөрөнгөс хамтран бэлтгэж буй Монголын төв нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монгол нутагт оршиж байсан Монгол Угсааны Сиамби Жужааны хаант улсын төвийг өгүүлэх болно. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Шинжилх ухааны академийн Түүх археологийн хөрөнгийн Хүннү ба Эрдэнэ улсын салбарын эрдэм шинжилгээний ажилтан доктор Үлзий Баяр. Монгол Улсын их сургуулийн Коммунлогийн сургуулийн дэд захирал Түүхийн тэнгэрийн эрхлэгч доктор профессор Дэлгэр Жаргал. Монгол Улсын Шинжилх ухааны академийн Түүх археологийн хөрөнгийн Хүннү ба Эрдэнэ улсын салбарын Эрдэм шинжилгээний ажилтан доктор Батсүр Нар өргөдөн ирсэн байна. Энэ өдрийн ямгалан айлтгая. Тэгэхээр өнөөдрийн манайгийн энэ удаагийн нэвтрүүлэг маань Монголын төв нэвтрүүлгийн хамгийн одоо чухал нэг үе баг Сиамби Жужааны одоо хаант улс буюу Хүннүгийн эзэнт улсын дараах үеийн ертөнцийн байгаа. Тэгэхээр энэ үеийн ертөнцийн энэ Хүннүгийн дараах үеийн түүхийг бол манай үзэгчид хүмүүс маань бол төдийлөн сайн бас тодорхой баг мэддэг. Ягаад гэвэл энэ үеийн судалгаа ихэнхдээ нөгөө авраг зүйлийн дэргэд зохиолно гэдэг шиг Хүннүгийн одоо их судалгаанд бол нэлээд дарагдж байдаг. Тийм учраас Сиамби Жужааны түүхийн судалгааны байдал өнөөдөр ямар байна? Дэлгэр зэрэглэж байна. Хүннүгийн дараа оршин тогтносон Монгол нутагт оршин тогтносон томоохон хүмүүс бол яалч авахгүй Сиамби юм л да. Тэгээ Сиамби гэдэг бол тухайн үедээ бас энэ Төв Азийн энэ бүс нутгийг эзэгнэж явсан. Бүс нутгийн зэрэг улс төрийн харьцаанд томоохон үр гүйцэтгэж байсан бас ийм улс. За харамсалтай нь сая чулуун доктор хилдэгчлэн бас Монгол нутгаас Сиамбийн археологийн дурсгал бас баг болдож байгаатай холбоотой ч юм уу. Энэ жиглийн судалгаа Хүннүгийн судалгааны түвшинд хүрэхгүй байна. Дэлхийд байгаа судалгаа нь шүү дээ ийм байна. Энтэй холбоотойгоор бас магадгүй Сиамбийн тухай хүмүүсийн мэдлэг бас тийм харьцангуй баг байдаг гэж болох юм. Гэтэл сүүлийн үед бол Монголд бас Сиамби судалгааны нэлийн эрчимтэй байгаа гэж байна. Тухайлбал одоо 2016-17 онд дараалан Сиамбигаар тийм нэгэн сэдв зохиолууд гарч ийн гэдэг бол тийм Сиамби судалгааны нэлийн сүүлийн үед бас их эрчимтэй. Ер нь яхаа мөн эртний түүхийн судалгаа сүүлийн үед бас нэлийн эрчимтэй хөгжиж байна шүү дээ. Энийн нэгэн дотор бол мэдээ Сиамби судалгаа бас нэлийн эрчимтэй хөгжиж байна. Нөгөө талаар одоогийн Өвөр Монголын нутаг, Бүгд Найрамд Хятад улсын нутгаас Сиамбийн дурсгал нэлээд болж байна. Тэрнтэй холбоотой археологийн зөвлийн судалгаа бол бас Хятад ус нэлийг хөгжиж байгаа. Тэгээ энэ үхэн бол бас Сиамби судалгааг шинээр нэгтгэн дүгнэх хүс тийм боломжийг бол бас судлаач бидэнд олгож байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр Сиамбийн түүхийг судлахад бол мэдээж их сурвалж нь Хятад. Үндсэн сурвалж. Аа мөн одоо сүүлийн үед бол Эрдэмтэд энэ Хятад сурвалжаас гадна археологийн судалгааг нэлийн одоо төлхөө үзэж байгаа тийм ээ. Тэгэхээр Хятад сурвалжийн одоо судалгааг судалсан манай Сүхбаатаргуу одоо Сиамби судлалыг бол би Монголд үндэслэсэн гэж ойлгож байгаа. Бид их түүхэ мэдхгүйгээр эх орноо тусгаар тогтносон улсын хувьд хөгжүүлж чадахгүй, мандуулж чадахгүй. Тэр Сүхбаатаргуу судалгаанаас хойш одоо ямар судалгаанууд хийгдэж байна? 1971 онд бол Сүхбаатар хөшин Сиамби гэдэг нэгэн сэдв зохиол гарсан. Чинь Эрдмийн зэрэг тийм баргалч өөрийнх нь нөгөө Эрдмийн зэргийнх нь докторийнх нь ажиллана тийм. Хоёр туйл Монголын эртний түүхээр Хүннүгийн өмнө Сиамбигаар үг нэгэн сэдв зохиол гарч ирсэн байна. Ба өмнө нь бол Умард Хүннү гэдэг зохиол бол дорцсон гол бичсэн гэхтээ тэн дээр бол археологийн талыг бол төлхөө харуулсан байдаг. А яг Хятад бичгийн дурсгалыг сурвалжийг үнслээд томоохон нэгэн сэдв зохиолыг бол Гэс Хватар хөш бол бичсэн. Үүнээс хойш ер нь дэлхий дээр баргалч тухайн үедээ ч гэсэн түнэс өмч гэсэн Сиамбигаар тэгж тусгаалсан зохиол ер нь гарааг баг. А мэдээ сурвалжийг нь бол орчуулах ажлыг бол өрөндийхэн болоод манай Эрдэмтэд бас хэсэг усаар нь бол хийжсэн. А тэгээд үүний дараа 2000-ад он гарснаас хойш бол түрүүн доктор Дэлгэр Жаргал хэлсэнчлэн Сиамбийн судалгаа бол нэлээд урагшиж 2-ын зэрэг нэгэн сэдв зохиол гараад байна л та.
2016 онд ухаан ба шаан бэ гэд миний зохиол 2017 онд дэлгэр жаргал докторийн бичсэн Монгол эртний түүхийн 5 ботийн дэд бот болсон шаан бэ гэсэн зохиол гарсан байна. Тот сурвалжаар дамжуулж үзнэ гэдэг бол хятадуудын түүхэнд үлдсэн нүдэрэлт шаамбыг харж ирэх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр манай судлаачд бол магадгүй одоо ярдгалдаг хүмүүс хүннүүгийн булш Монгол нутагт одоо асар их хэмжээний байна. Асар их. Төрөчийн одоо нэвтрүүлэгт оролцож байгаа хүмүүс бол бараг 100,000 одоо тоотоогоор тоологдож байна гэж. Гэтэл хүннүүгийн дараа оршин тогтнож байсан Сямбегийн эзэнт улсын булш оршуулгын зүйл өнөөдрийг болтол яагаад тун цөөхөн одоо үзэгдэж байна вэ гэдэг асуудал байна. Энийг бол хоёр янзаар тайлбарлаж байгаа. Нэг хэсэг нь бол ер нь Сямбегийн оршуулгын ёс зан үйл бол өөр байсан. А нэг хэсэг нь бол хүннүүгээс салгаж харахгүй байгаамаа гэдэг. Ийм хоёр. Тэгэхээр дэлгэр жаргал доктор бол одоо хятад сурвалжийн мэдээнүүдэд ер нь ямар хятад сурвалжийн ямар одоо сурвалжуудад энэ Сямбегийн тухай мэдээ төлхөө байдгийг. Хятад сурвалж бол юу юм л да. Хятадын 244-ийн түүх гэж байна. Тэрний хамгийн эцэг нь одоо хятадын түүхийн эцэг гэдэг Шимасяны түүх нэмэгдэл гэж хэлээ. Энэ хамгийн анх бичигдсэн. Нийтийн тооллын өмнө 90 оны орчим бичигдсэн. 87 оны үйл явдлыг тухай бичээгүй гэж. Тэгэхээр 90-ийн оны үед бичигдсэн нийтийн тооллын өмнө. Энэс хойш бол нийтийн тооллын өмнөх. Өмнөх тийм. Тэгээд манай эриний өмнөх гэсэн үгтэй одоо хүмүүс юм. Манай эриний өмнө. Тэгээд дараа нь бол хан шүү гэж байна. Хожим хаан улсын түүх гэдэг нь хожим бичигдсэн зохиолууд байна л да. Тэгээд дараа нь мэдээч хэрэг Сямбийн өмнө нөгөө Сямби ухааны улсууд өөрсдөө улс байгуулаад эхлэх нь Вэйшү гэдэг. Тухайл бол Умардвэ улсын түүх гэдэг. Аа тэгээд одоо Сүшүү байна. Олон зохиолууд өөр бол нөгөө Сямбиг улс байгуулж байгаа үед хятад улс байгуулсан Вэ улс тийм Вэ улсын түүх тийм тэр байх. Гэхмэчлэгийн зохиолуудад тухайл бол одоо түүхэн хэмнэглэл литерт бол мэдээч хэрэг Дунхуугийн тухайч байдаг юм тийм. Тэгээд Сямбигийн яха бид нар ч өмнө нь юу байсан гэдэг асуудал яригдчих. Яагаад энэ Сямби гараад ирсэн гэдгээр хүнүүс Сямби хоёр бол хоорондоо зэрэгч ярьсан байсан. Тэр нь бол одоо дун хүнүүгийн зүүн талд бол Дунхуу гэж том улс байсан. Тэгээд Дунхуу улс нь хүнүүд боцогдонгуудаа хоёр хуваагдаад модон шоно цохогдоод хоёр хуваагдаад хүнүүд эзлэгдсэн. Ухаан Сямби гэж хоёр хуваагдсан. За энэ үеийн Сямби гэдэг нэр түүх нь гарч ирсэн юм. За энэ үеийнс нь мэдээс хэрэг Сямбийн тухай хорол тийм. Аа юунууд гэтэ сурулж үзэд тэмдэглэж хэлдэг. За тэгээд ямар нэрээр тэмдэглэж чинь? Яг л Сямби гэдэг нэр тийм. А гитар бол Сембэ гэж байна шүү дээ. Сембэ гэдэг. А нөгөөт нь Ухаан гэж тийм хоёр нэрээр нэрлэгдэж байна. Тэгээ Ухаан нь бол одоо хамстай явгаад хиллээд тэрний хойд талд нь бол Сямби суусан байна. Тийм болохоор ах уу зан заншлийн талаарх мэдэн нь бол Ухааны мэдэн мөлий. Ухааны тухайн. Гэхдээ Ухаан Сямби хоёрыг бол адилхан нэг гаралтай. Ухаан Сямби хүннүүг бол зан заншил төшөмдийн цол ах уу надад адилхан гэдэг өлөгтөс оруулж байн тэмдэглэж ирсэн. А тэгэхээр өөрөөр хэлбэл анхны төр тус хүн нү. Түүний дараа тэмдэглэгдэж байгаа Ухаан болоод одоо Сямби улсын Сямбичүүдийн ах уу зан үйл амьдралын хэв маяг бол хүннүүд хоорондоо төстэй гэдгийг тэмдэглэж байна. Тэгэхээр эднэр бол хоорондоо ямар нэгэн байдлаар нэг ард түмэн шүү гэдгийг хэлж байна, тийм ээ. Өөрөөр хэлбэл Ухаан Сямби хоёр бол өөрөө хүннүүгийн бүрэлдэхүүн маш олон жил байсан. Энэ чинь нийтийн долларын өмнөх үе манай эртний өмнөх 209 он модон шинэ шинэ болол тэний дараахан болсон үйл явдал шүү дээ. Хамгийн түрүүнд одоо Дунхуу буцаа гэсэн. Дунхуу эзэлж авч өөрөө хэмтэлд оролцсон. Нөгөө хатад тийм тийм гурван зүйлийн юм тий газар нутаг итэр шаардж ийж. Тэгээд нөгөөдөл чинь гиндүүлж товтлоод гинтийн товтлогоо. Тэрнээс ш Дунхуу бол одоо хүч чадлын хувьд л хэвчээс уруулж тэмдэглэгдсэнээр бол хүнүүгээс утгааргүй хүчтэй байсан гэж байна. Дунхууг ялснаар л хүн нүү болж эхэлж шүү дээ. Жиггүй хүч хэрэгтэй шээ. Дунхуугийн тэр зэрэг айрын бүх хүмүүс одоо хүн өөрийн мэдлэлд авсан гиндүүлэн гинтийн товтлогооноор цохоод өөрийнхөө мэдлэлд авах хүн ардын хураацсан учраас тэр их хүчийг одоо өөрийн мэдлэлд авчихаар устаасаа илт тав болж байна. Тэрнээс ш баруун талд нь баруун урд тавсан UG энэ гур бол бизнесээ илүүрхэд байх юм байхгүй. Хүчний тэнцвэр дээр Хятад сурвалжид бол ерөнхийдөө Сямби Ухаан нар бол хүннүүгийн одоо нэг залгамж гэдгийг нь бол тодорхой харуулж байгаа. Энэ ч бол манай судлаачдын бас үзэж байгаагаар ер нь бол тасралтгүй одоо монголчуудын нэг өөр өөр одоо аймагуудын хүчрхэгжилтийн аль давуу талыг л харуулж байгаа ш. Яг үүнтэй нүүнээс гадна сүүлийн үед Монгол нутагт бас археологийн судалгаа өргөн хүрээнд явагдаад нилээд олон төрлийн шин зүйлүүд олдж байна л да.
тэдгээрээс одоо жишээлбэл доктор Төрөбатын Баян Үлгэд малтсан, малтлагаас гарсан Сиамбигийн үеийн одоо бууш за үндэсний музейн эрдэмжилгээний ажилтан доктор Олбаатарын одоо алтан шинжилж байгаа айргийн гоцор гэж тийм ээ. Энэ айргийн гоцорын тухай мэдээг бас сүүлийн үед эрдэмтэд юу гэж байна? Тэгээд доктор. Тэгэхээр төрөнд ярилаа хүннүүгийн дараах нүүдэлчтэй асуудал үнэхээр сүүлийн жилүүдэд бол манай судлаачд анхаарал өгөх зүй асуур ер нь нэлээд өргөөрөнд татж байгаа. За тэгээд ташрам дуртахад манай хүрээлэнгийн одоо салбарын дэргэд хүннүүгийн дараах нүүдэлчтэйгээд сур судалгааны сэдвээр ажиллах бас бид нар хийж байгаа. Тэгээд энэ үрээнд бас баггүй бас үр дүнд хүрээд ингэ байж байгаа. За тэгэхээр Сиамбийн булш дурсгалын тухай ялангуяа Монгол орноос багуулдаж байгаа явдал бол төрөнд дурдсанаар бол хоёр янзын шалтгаан бол байна тийм ээ. Өөрөөр хэлбэл оршуулгын зан үйлөө үед сайн байчууд бол их хвчлэн доволдго. Өөрөөр хэлэх юм бол хөрсөн дээр нөгөө чулуун байгууламж хийдгүй ихэнх булшин шороон булш гэж ярддаг. За хоёрдугаарт Сиамбид өөрөө бас хоц хөрний үлдэц одоохондоо бас идрээг байгаа. Умар Татын нутгаар 100 Татын нутгаар энэ. Тэгэхээр зэрэг энэ ер нь Монгол утгач. Тийм, Монголд бол мөр тийм. Тэгэхээр ер нь Сиамби археологийн талаар ярихд бол үндсэндээ бол булшны археологийн талаар л одоо ярьж хэлцэж байгаа. За тэгэхэд ер нь голлох төвлөрсөн тархалт нь бол сая бид нар ярьлаа энэ одоо Умар Татын нутаг зүүд Татын нутгаар төвлөрдөг бол одоо Монгол нутгаас бас яг энэ юутай энэ саяны дурдсан нутгуудаас илэрж байгаатай төсөлөг тийм хэлбэрийн булшнууд бол бас баг хэмжээгээр олцсон. За түрүүн цайд таны хэлсэн Баян Үлгийн аймгийн Ногоонуур сумын нутаг дээр бургалдан голын үндэд малтсан их сонирхолтой хэрэглэгдэх юм байна л да. Энд бол яг харахгүй урд өмнө манай нутгаас илэрж байгаагүй шинэ хэлбэрийн одоо гадны хэлбэрийнч тэр дотоод зохион байгуулалт өвдөч тэр эрс ялгаатай. Харин одоо тийм нэг арадо карбон он цагаар гэсэн энэ бол Сиамбийн үед толбогдож байгаа гэдгийг бол манай судлаач тогтоосон. Ярьж байгаа. Тийм. За нөгөө талаар Сиамбийн үед толбогдож болохоор бас нэг хэрэглэгдсэн бол мөн одоо сонирхолтой манай Төрбат докторийн одоо Дорд Монголд байдаг Хөхнөр орчим алтсан нэг юу байгаа. Одоо Хөхнөрөн булш гэж нэрлэгдсэн юм нэг булшны материал байна. За энийг бол яг он цагийн үед бол харьцан гоос жужааны үед толбогдож хар ад гарч байгаа болооч бас зан үйлийн хувьд бол ер нь цаад талаас гарч байгаа нэг Дорлон Монгол одоо тий зоргол болон одоо тэр Сиамбийн булш гэж хаттуудын нэрлэж байгаа энэ булшнуудтай ергээдөө нэг соёлын өөрөнд амрагдах тийм хэлбэрийн булшнууд бол илэрж байна. За сая бас цаашлуулаад дурдахт бол тэр зүүн өвөр байгалын нутаг зоргол хөндөй дуурын гхимтийн газруудаас бол орсууд бас нэлээ олон тийм Сиамбийн хэлбэрийн булшыг илрүүлж өөрсдөө зорголын соёл гэж нэрлсэн байгаа. Ийм хэлбэрийн булшнууд яг хэлийнхээ цаашаа урагшаа хятадын нутгаар ороод ирэхээр зэрэг ятуудын нэрлээд байгаа сайн бич сайн бий булш гэдэгт үндсэндээ адилхан. Тийм одоо ер нь хэлбэрийн булшууд бол манай Монгол болон одоо Торонто өврэглэн нутаг одоо энэ 100 аттын нутгаар бол баггүй илрээд ингэ судлагдж байна л да. Аа тэгээ сая дээр айргийн гоцрын тухай ярьлаа. Айргийн гоцрын хувьд бол одоо Орхон аймгийн Жаргалан сумын нутаг хуучин улаан толгойн цаганд улаан толгойс ингэж байна тийм ээ. Тэнд нэрлэгдсэн тэр айргийн гоцрыг нэх уулнаас бол манай үндсэн музейн судлаачид бараг 100 орчим ийм нэг бүлэг дурсгалыг илрүүлээд байгаа. Тэгээ тэрн дотор бол үндсэндээ хоёр янзын хэлбэртэй. Өөрөөр хэлэх юм бол голлох одоо бидний яриад байгаа юм бол үүдвчтэй бунхантай ийм нэг хэлбэр байна. А нөгөөх нь бол нэг хүннүүгийн одоо бидний ярьдаг цагаан далан хэлбэрийн булшнууд ингээд энэ хоёрыг нийлсэн нэг 100 орчим ийм хэлбэрийн булшнууд илрүүлээд ингээд тэр бунханд булшнаас одоо нэг 3-ыг малтаад явж байгаа бохиг. Энэ жил бас нэг тоногдоогүй бас нэг шинэ хэрэглэгдэхүүн малтж судалсан тухайгаа бас нийтлүүлсэн. Тэгээ энэний он цагийн үед бол Сиамбийн үед одоо лабораторийн шинжилгээгээр бол Сиамбийн үед нь одоо оногдох нь бол нотлогдоод байгаа. Тэгээ зан үйлийн үед бол бас өвөрмөц хэлбэрийн булш юм билээ л дээ. Тэр чинь бунхантай. Тэгээ яг өмнө дурсан энэ Сиамбийн хэлбэрийн
гэж ярьж байгаа нь Умар Татын нутгаас илэрж байгаа бунхан тэлбэр. Ялангуяа тэр Захрын нутгаас нэлийн олддог тийм ээ тэр Чэриан уул энэ төргээд тэндээс олддог тийм үүдвчтэй бунхан дуулжтай бол зан үлийн хувьд бол ихээхэн төслөг тийм хэлбэрийн болсноо доор байгаа нь бол тогтоож байгаа. Тэгэхээр эндээс үүсгэдэл ер нь Сямбийн үеийн одоо үеийн одоо нүүдэл суудалт тийм ээ тэрийг бас шинээр харж үзэх бас нэг өвөрмөцтэй хэрэглэгдэн өгч байгаа тийм судалгаа байлаа л дээ. Тий, сонирхолтой байна л да. Ягаад гэвэл таны саяны хэлсэн Сямбигийн үеийн буш оршуулгын тархацсан байдлыг харах юм бол яг өнөөгийн одоо монголчуудын сууж байгаа хязгаар нутгийг бол бүтэн илэрхийлж байгаа. Аг боловч гэсэн тийм ээ. Алтай нуур. За тэгээд байгалийн өвөр бий. За тэгээд зүүн одоо Дорнод Монгол, тэгээд Захар одоо Загаа Хэрмийн ард тал, тэгээд Хөхнүүр гэсэн энэ одоо том айс авыг бол энэ булшнууд харуулж байна. Магадгүй түрүүн таны хэлснээр бол Монгол нутагт олон байгаа бах Сямби булш. Гэхдээ нөгөө нэг хүннүүгд бол таних тэмдэг нь одоо хэцүү. Жишээлбэл одоо өвөр монголчууд хятадууд бол Мэнгу Шивэгийн булшийг одоо мэдэхгүй байгаа шүү. Ерөөсөө мэдэхгүй. Гаднаасаа бол ерөөсөө мэддэггүй гэж. Тэгээд яаж тэр хөлн бүрийн нутгаас олсон юм бэ гэхээр өөр үйл ажиллагаа явуулж байгаад тэндээс илэрчсэнээс одоо олдоод асар хэмжээний тэр булшийг илэрүүлсэн. Тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо манай археологчд юм уу одоо манай судлаачд бол энэ Сямбегийн булшны технологиг бол ерөнхийдөө мэдж байна. Гонцхан одоо илрүүлэх илрүүлэлтийн асуудал бол чухал юм а гэдгийг те харах ийм юм байдал байна. Тэгэхээр яг эндээс улбалаад харахаар Сямбичүүдийн оршиж исэн газар нутгийн одоо хэмжээ одоо газар нутгийн тархац тийм ээ энэ бүс нутгийг одоо хадад сурвалж босол сурвалж гэдэгээр одоо судлаачд юу гэж сүүлийн үед үзэж байгаа. Хүнүүг бодвол Сямби улсын нутаг дэвсгэрийн хэмжээ хэр зэрэг өргөн уудан байсныг бол шууд тэмдэглэсэн мэдээ байна. Тий. Умраасаа өмнө тедэнли зүүнээсээ баруун тийш тедэнлигээ тэгээ хоёр захийн аймгийг тэмдэглээд жишээлбэл одоо зүүн зөхтэй фуюугаас баруун зөхт өрн зөхт бол усан хүртэл. Усан гэдэг чи одоо тэнгэр уулын одоогийн Кыргыз Кыргызын нутаг. Шинжаа уугар хавар нутгалж исэн. Тийм эртний овог аймаг бүр хөнийгөөс түгэн тэмдэглэгдсэн. Тэгээд Шамбы үед тэмдэглэгдээд Жужаны үед тэмдэглэгдэж байгаа тэгээд алга болตก тийм аймаг байна. Фую нь болохоор одоогийн Харбин хавар нутгалж исэн. Манж дүнгүүс ухсааны одоо Манж хамдган ухсааны тийм овог аймаг байгаа. Тэгэхээр энэ хоёрын хооронд бол Сямбигийн нутаг дэвсгэр байна. 14,000 орчим лий гээд. Умраасаа өмнө бол бас тэд орчим лий гээд бас нэг тодорхой тоо байсан. Тэгээ үндсэндээ бол Хүнүүгийн нутаг дэвсгэрт бол ижил гэж хэлж байгаа юм. Тэгэхээр л нөгөө Төв Азад нойрхож исэн нүүдэлчдийн империуд ингээд тэлхтээ яг л өөрийнхөө хяналтандаа авдаг нутаг дэвсгэрийг бол Сямбичууд бол бүрэн мэдчихсэн гэдгийг бол хятад сурвалж тэмдэглэсэн байгаа. 2006 онд Монгол улсын 800 жилийн ойгоор бол яг бид нар одоо бид хэд ингээд ороод нэг төсөл хийсэн шүү дээ. Нэг төрийн музейд нэг тэрэн дээр бол яг бид нар яг тэр үндсэн баримтыг баримталж Сямбиг нутаг дэвсгэрийг бол зурсан байна. Тэгэхээр бол их л өргөн уудам нутаг дэвсгэртэй. Улс төрийнх нь төв нь бол үндсэндээ хоёр анзаар хилдэг юм. Нэг хэсэг судлаачд бол Монгол улсад орхны голын хөндөгөр нөгөө уламжлалт. Нөгөө хэсэг судлаачд нь болохоор өвөр Монголын нутаг дэвсгэр одоо хуучныхаар бол Захрын нутаг дэвсгэр. Захар хошуудын нутаг. Одоо манай энэ Захар 8 хошууны заатал. Тийм, Захар 8 хошууны нутаг үндсэндээ одоогийн тэр жинийн чул таалганы хооронд байсан. Дархан уул хавцаа бол таншхан орд өргөө байсан гэж нэг хэсэг судлаач үздэг. Аль аль нь бол тэгээд өөр өөрийнхөө аргументиг баримтыг гаргаж тайлбарладаг учраас аль нэг нь бол давнгаасан тийм үзэл өрөмтл бол биш. Тэгээд үндсэндээ бол Хүнүүгийн хэмжээний нутаг дэвсгэртээ бас л олон овог аймгийг өөрийнхөө эрхшээлд оруулсан. Жишээлбэл Дэмлийн Фуюу, Усан Хөрч байна. Тэгээд Сямбичууд нь өөртөө багтан Хүнүүчүүдийн 500 мянган орчим хүн амыг бол өөрсдийнхөө мэдэлд авсан энэ төргээд хятад сурвалжийн мэдээг үзэхлээр их өргөн удам нутаг дэвсгэрийг бол эзлэн оршиж ирсэн нь бол харагтаад байна. Энэ нүүдэлчд ингээд эзэнт гүрэн байгуулагдаад өөрийнхөө хэл хязгаарын одоо эзэрхэг
өөрийнхөө эзэлж болох хэмжээний газар нутгуудыг тэлдэг хаяа. Тэр хаяа тэлж байгаа. Одоо Евразийн тал нутг хүртэл тийм ээ. Байгаль нуурын хүртэл юм уу? Хаяа тэлж байгаа сав нутгийг бол би юу гэж харж байгаа ихлээр нүүдэлчд амьдарч болох хамгийн боломжтой нутгаал эзэмшиж байна гэж ойлгож байгаа. Түүнээс биш одоо манай хүмүүсийн ойлгож байгаа шиг одоо олдоод байгаа газар болгоныг эзэмшээд явах гэсэн үг бас биш. Тийм ээ? Өөрөөр хэлбэл тэр нүүдэлчд Умар Сибирь руу орох шаардлага байхгүй шүү дээ. Ялангуяа Сиамбичуудын түүхийн үйл явц бол Монголын түүхэнд тодорхойлоход одоо ямар шуухан ямар одоо байр суурьтэй вэ? Тэгэхээр ийм юм аа. За Сиамби бол ингээд за хүнүүгийн бүрэлдэхүүнд байжгаад хүнүүнөр 30 сулар гэж байгаа. Хүнүүнөр 30 сулараад эхлэнгүүт тэр завшааныг ашиглаад өөрсдийнхөө байр суурийг бэхжүүлээд тэдний эсрэг бослого тэмцэл гаргаад тэгээ улмаар хүннүү гүрнэг мөхөөгөөд хөөхд гол үр гүсчихэж бас мэдээж хэрэг өмнө хүннүү хан улсын мэдлээс хүннүүгийн бүрэлдэхүүнд бүрэлдэхүүнд байсан. Байсан тийм. Тэгээд 700 жил болоод одоо нийтийн тооллын өмнөх 2-р зууны одоо төгсгөлөөр эзлэгдлээ шүү дээ. Тийм. Модон шоны хаан суусны дараахан. Тэгээд одоо мэрэгдүүдийн бослого шиг юм боллоо шүү. Тэгээ одоо манай нийтийн тооллын 1-р зуун болоод ирлээ. Тэгээд нэг хүннүү гүрэн чи үндсэндээ 300 жил оршин тогтносон шүү дээ. Тэгээ 1-р зууны 2-р хагас үеэс хойш хүн нүү илт ингээс умар түнүү өмнөд умард хоёр хуваалттай суйлдаа. Өмнөд түнүү нь хан улсыг дагаад хан улстай нийлж умар түнийг довтлоод ингээд умар түнийг өнгөчин чадлаа сулраад эхлэнгүүт мөн зэрэгцээгээ зүүн талаас нь Сиамби болон ухаанчууд зүүн талаас нь за баруун талаас нь одоо усуунууд өтергээ. Тэгээ өмнө талаас нь одоо хан улс өмнөд түнүүтэй нийлээд ингээд таллаас нь довтлоод ингээд хүн нүү нэг газар нутгийг мэдээч хэрэг тийм Сиамби нар эзэлж авсан байна. Тэгэхээр энд мэдээж Сиамби нар маш өтөктөө үйл ажиллагаа явуулсан учраас энэ бүс нутгт нойр өгсөн. Тэрнээс биш хаан улс тэр өмд хүннүүч шиг газар нутгийг умар түннийг эзэлж авах сонирхолтой байж л байгаа ш. Тийм учраас Сиамби нар энэ үед бол өөр бие даасан томоохон үйл ажиллагаа явуулаад бусад юунуудтай улс төр нөхцөл байдлыг маш зүгээр ухаарч зөв тактик хэрэгжсэний үр дүнд энэ бүс нутгт одоо хамгийн одоо нойрхогч хүчин болж хувирсан нь бол 1-р зууны төгсгөл дөө. Нийтийн тоолол одоо манай эрний 1-р зууны төгсгөл. Тэр ухаантай хүн бол таньших байна. Гаара болоогүй. Таньшуу гаара болоогүй. За тэгээд тэр 1-р зууны төгсгөлөөс таньшуу хаан суусан 151 он хүртэл бол ингээд хүнүүс Сиамби хоёр зэрэгчж орсон нэг юм сониу юу. Өөр хин хинийн одоо нойрхожсэн сайн мэдгэдэхгүй түүхэнд бол. Сиамби үед бид нар оруулдаг. Сиамби манай одоо Монгол улсын одоогийн нутгаар орж ирсэн үгэл орж ирсэн. Нойрхол тогтоосон бүрэн хяналтанд ал авч чадаагүй юм шиг. Тодорхой хэмжээний нутгийг хянаад ингээд нэг хүчний харьцаа тэмцэрсэн үе яаш. За тэгээ энэ байхт энэ зэрэгж орчих. Энэ одоо үйл явцыг бүхэлд нь ингээд Сиамбийн том эзэн хүрнийг байгуулсан хүн бол яаж яахгүй тэр тань шиг ха. Өөрөө жилээд байгаа тань шиг. Энд чинь 151 он хаан суугаад тэгээд 156-аас 181 юм биш. 156 он хаан суугаад 156-аас 181 оны хаан суухтаа. Энэ бол одоо маш харизматик юм хүчрэх үдирдэгч байсан гэж байна. Ятас уруулж нэг маш тодорхой төрчихсэн. Тэр хүний тухай бүр залуугаас авьяаслаг чадварлаг хэрэг заргыг шийдэхдээ одоо шудраг тий. Тэгээ хүч ирэхийг бус нь одоо тэрийг хүндэтгэж дагдаг гэдэг. Бусад аймагуд нэг тэрнийг даглаа гэдэг. Маш тодорхой тэмдэглэсэн. Тэгээ тийм хүн, тийм хүчтэй удирдахч гарч ирээд энэ бүс нутгийг эзэлсэн. Тэгээ тэр газар нутгийг яриад байгаа түрүүн тэр Бацрангийн яриад байсан. Зүүнээсээ баруун тишээгээ 140,000 ли гэж байгаа шүү тийм ээ. Одоо нэг 60,000 орчим километр нутг ч юм уу да тийм. Ийм газар нутгийг. Тэгээ өмнөөсөө хойшоо тийм хэмжээний газар нутгийг ингээд бүх газар нутгийг уул нуруу шаруу давс гол өмөрөнтэй хамт эзлээд авчлаа гэдэг. Тэстэ сурч маш тодорхой тэмдэглэсэн. За харамсалтай нь энэ эзэнт гүрэн бол юм одоо бид нар Сиамби нэгдсэн улс гэж нэрлээд байгаа энэ улс бол тийм одоо оршин тогтноог 156 оноос 235 он хүртэл оршин тогтноод 80 жил оршин тогтсон юм. Тэгээ 235 онд энэ гүрэн задарсан ба. Задарсан гэдэг бол мөхцөн гэсэн үг. Тэгээд задарсан яг энэ үеийн ямар 235 он гэдэг нь ямар үе юм гэхээр 220 онд хан улс мөхөд гурван улс үеийг эхэлж байгаа. Хятад ус хуваагдал үүссэн. Хятад ус хоорондоо бас уусан. За тэгээд дараа нь зин ус бус нөгөөдүүлээ нэгтгэж авсан боловч 290 оны үеэс 8 ноёдын өмнө гэж хятад жинк одоо өөр өстө учир нь болдохгүй дотооны дотоодны айхтар том хямрал үүссэн. Тэгээ энэ хямрал бол олон жил үргэлж 10 хэдэн жил үргэлжилсэн. Энэ үедээ яасан гэдгээр Сиамби болон ухааны цэргийг нөгөө олон ноёдоо ч өөртөө хүсний цэрэг маягаар ашиглаж бусдыгаа тортолж ирсэн. Бивиндээ ашигласан. За ингээд нөгөө цахаар юмс өргөж байгаа. Юу нэг Сиамби аймагт нь орох онц нөхсөнд тэр. Тэрс байлдан излээч шууд эхлээд орсон юм шиг. Тэгээд тэнд очиод тэр чинь Сиамбийн цэргийг захирдаг Сиамбийн захирагч гэж нөхөр байж таарна тийм. Ухаан цэргийг захирдаг ухаан захирагч олон ийм жижиг бүлэглүүд нөгөө өөр өөр хиттэй ноёдод үйлчилж яагаад сүүлдээ өөрсдөө хүчрэх болоод
юу нөгөөдүүлээ гэж цохиод өөрөө усыг байгууллаа. За ингээд за энэ үеиг бол Ятын дөхөнд Умардын 5 бүдүүлгийн 16 улсын үе гэж. 304 оноос 439 оны хүртэл эргэлжсэн 135 жилийн үргэлжсэн дайн явагдсан. За энэ 300 энэ 5 бүдүүлгийн үе гэдэг бол яг энэ Сямби нар нь Умард өмнө түнүүгийнхэн тэр нойрхсан юм. Өөрөөр Сямби өгсөний 10-р улс Умард хотод байгуулагдаа. Тэгээ хоорондоо тэмцэлдээд. За тэгээ энэ олон жил өгөл 100 гаруй жил өргөлдсөн дайн яаж дууссан гэхээр 339 онд Сямби өгсөний Тобоноор Умард Аттыг болон Өмнөд Монголыг нэгтгэснээр өөрөө тэр улсыг Тобо Вэ гэж нэрлээд байгаа уу? Умард Вэ гэдэг байгаа ус байгуулагдсан энэ үе тохиож байгаа. За энэ хүн энэ үеэс бол яг Өмнөд Монгол болон Умард Аттыг нэгтгэсэн Тобо Вэ уу? Умард Вэ улс. За Тугхан улс нь Хөхнөөрөө төвлөрсөн арай баруун талд нь Чинхайгаа төвлөрсөн. Тугхан улс. За одоогийн Монгол улсын нутгаар төвлөрсөн. Жужаан улс гэсэн гурван улс оршин тогтносноор за ингээд энэ гурав бол нүхшийн тэмцэр тэнцээд ингээд нэг тогтвортой оршин тогтносон. За тэгээд үндсэндээ бол 6 дугаар зууны дундуур тухайлбал Жужаан улс гээд 555 онд за 550-ад оноос мөн одоо Тобо хоёр хуваагдал тийм ээ. Тэгээд үндсэндээ задрал нь эхэлчихэж байгаа. За хамгийн удаа оршин тогтносон бол 663 он хүртэл одоо тийм ээ. Тухайн оршин тогтносон. Тэгэхээр Сямбийн үе гэдэг бол үндсэндээ ямар үе гэхээр 1-р зууны сүүлээс ахвала тийм ээ. Нийтийн тооллын манай эриний 1-р зууны сүүл ахвалаас 7-р зууны 60-ад он хүртэл буюу 660-ад он хүртэл. За Сямби яг гол хэсэг дээр бол 550 хэдэн он хүртэл үргэлжилсэн. Ийм одоо том хэмжээний маш удаан хугацаар үргэлжилсэн. Энэ том Монгол энэ бүс нутгийг захирж исэн улс арт түмэн гэдэг бид үзэгч сайн ойлгож авах хэрэгтэй. Тэгэхээр бас Сямбигийн түүхийг одоо үздэг хүмүүс бол сонирхдаг манай сонир үзэгчт маань бол бодож байгаа л. Энд чинь нэг 100 гадхан жил оршин тогтнож байсан чи юу болоод одоо 4-500 жил болоод ингээ явчих ба гэж. А ер нь улс төрийн эрхээ алдсан байдал бол мэдээж 150 жилийн дараагаас алдаж эхэлсэн тийм ээ. Өөрийн байр суурь харьцангуй сулрж эхэлсэн. Холбоотон болсон. Тэгээд устаа жижиг одоо улс томоохон хэмжээний аймгийн хэмжээнд очисон. Ингээд 350 онд Жужаан байгуулагдсан. 330-аад онд одоо байгуулагдчих эхэлсэн. Энэ нь бол одоо бас манай түүхийн судалгаанд заримдаа бол Нерон гэж нэрлэгддэг Жужаан улс, тийм ээ. Энэ Жужаан улс бол Монголын эртний төрт улсуудын нэг. Тэгэхээр Жужааны түүхийн судалгаа бол Монголд мөн л бас Сүхбаатаргуй Нэ эхлүүлсэн тийм ээ. Үнэхээр одоо бас Ханцрангуй байна. Манай нэртэй түүхч Баргийн Цэнтгүний охин одоо Ханцрангуй бол бас энэ Жужааны түүхийн судалгаанд том эхлэл тавьсан. Бид их түүхэ мэдхгүйгээр эх орноо тусгаар тогтносон улсын хувьд хөгжүүлж чадахгүй, мандуулж чадахгүй. Тэр Жужааны түүхийн судалгааны байдал одоо ямар байна? Жужааны түүхийн судалгаа бол 20-р зууны донд үеэс нөгөө Монгол улс шинэ 30-аад онд нэг 5 бот өчих гэж нэг оролдоод 4 ботыг гаргасан. А дараа нь 50-аад оноос эхлээд 60-аад он хүртэл нэг хугацаанд бас 3 улс эрдэмтэд хамтарч байгаа нэг томоохон хэмжээний түүхийн суур бүтээл хийх гэж оролдож байх үед Жужааны судалгаа үндсэндээ эхэлсэн байна. А тэр үед бол эхний үеийн судалгааг бол үндсэндээ Ханцрангуй дангаараа шахуу гүйцэтгэжсэн юм шиг байна. Ханцрангуй хажуугар нь бол бас ич амцхой нэг ганц нэг санаа оноо хэлжсэн. А тэгээд үндсэндээ Сүхбаатар өгш бол Сямби хүнүү хоёроо бичиж дуусгасныхаа дараа 80-аад оноос хойш бол нэг 10 жилийн хугацаанд Жужааны асуудлыг тусгаалan бүр дагнаж судлаад 1992 онд одоо Монголын Жужаан судлалын оргил болсон. Монгол нэр улс гэдэг бүтээл гаргасан. А үүний дараа 1994 онд бол Ханцрангуй Жужааны хаант ус гэсэн бисрэг зохиол гаргасан байна. Тэгвэл Ханцрангуй бол өмнөх нөгөө судалгаанууд дээр тулгуурлаж хаад 94 онд гаргаж чад. Үүнийхээ дараа 1960 онд бүгд найрамд хятад ард улсад Жужааны түүхэн толбогдлолтой хятад сурвалжт ирэх түүх сурвалж дурсгалын мэдээнүүдийг нэгтгээд Жужааны түүхийг хэрэглэхтүүн гэдэг нэг хэрэглэхтүүн гаргасан байна. Энэ хэрэглэхтүүнийг бол үндслээд Монгол хэл рүү бол үндсэндээ Ханцрангуй гол хэсгийг нь орчуулад 2005 онд 2005 байна уу 2004 онд байна уу
жүжигний хамт олсын бас жүжигний түүхийн судалгааны бас нэг оргил болсон бүтээлэг бол төрүүлсэн байгаа. А хамгийн сүүлд 2017 онд Монголын эртний түүхийн 5 бот зохиол өрөөнд 3-р ботиг нь бол 3-р ботийн хүрээнд жүжигний талаар бол доктор одоо эсвэлзээ баяр шинжилгээ технологийн их сургуулийн доктор бол Аан их Батнар жүжиан гэсэн бол нэг сэдв зохиол өгсөн. Үндсэндээ Монголд бол бас бусад улсуудын улс гүрнүү дэлхийн судлаачдаг бол яг жүжианаар бас харьцангуй олон зохиолтой болчиход байна. Үндсэндээ гурван томоохон бүтээл бол гарч чад байгаа гэж ойлгож байна. Дэлхийн одоо нүүдэлчдийн түүхийг ингээд харж байгаа судалгааны төвшинг харж байхад бол одоо монголчууд шиг жүжианы түүх, Сиамбегийн түүх гэдэг ингээд тусгайсан зохиолууд ер нь бараг байхгүй. Тийм ээ? Ховор. Ховор. За магадгүй Хятадд бол бас багсаг байгаа бах. Тэгэхээр мэдээж Хятадын бас л нөгөө эргээд Хятадын сурвалж руугаа орно. Одоо дэлгэр жаргал доктор энэ Хятадын сурвалжид ялангуяа жүжианы одоо үеийн бие усын түүх. Энэ сурвалжид бол жүжианы түүхийн тухай мэдээ ер нь ямар байдалтай. Тэр мэдээ байдгийн. Тэгэхээр ер нь бол ийм ба. Хятадын дөрөв би нэг ярьжсэн да. Хятадын 24 дөрвийн түүх. Тэр 24 дөрвийн түүх бол Симачанаас эхлүүлээд тэрнээс хойш бол ийм тогтсон стандарт тогтсон. Бишлэгийн. Тэр тогтсон стандарт байдаг нэг зүйл бол тэр сүүлийн бүлгүүд нь бол нөгөө иргэн тойрон байгаар төмнүүдийн түүхийг бүгд нь бичдэг байхгүй. Тэр чинь үндсэндээ бол цаа санаа нүвийн ингээд гэхээр хятад төвтэй дэлхийн ертөнцийн түүхийг бичих гэдэг байгаа юм шиг тийм. Тэрнээс энэ ганц тэр зохиол бол хятад зориулагдсан гэж үзсэн. Үндсэндээ дэлхийн түүх чинь гэж бодож байгаа юм. Манай дээд түүх нь бол манайх байна. Ус нь бол ингээд зэрэгцээ усны хэдийн байна. 13 дугаар зууны нөгөө Монгол төвтэй бичдэг шиг тийм ээ. Тийм. Тэгээ одоо тохиол судрын чуулганч бас тийм шүү дээ. Монголын түүхийн гол хэсэгт яг хятадын түүх мөгөө бусад хэсгийг бас бичсэн ба. Тэр чинь тэгдгийм байна л да. Хүчирхэгчээ тэрхээр өөрөө төвтэй түүх шигэлдэг. Бусдыг хайж болохгүй. Зөвхөн өөрөө биш. Тэгэхээр тэр чинь дэлхийн түүхийг бид бол түүн шүү гэдгийг харуулахын тулд нөгөө хүрээг нь бас бичих хэрэгтэй. Тэр хүрээнд одоо нөгөө зэрэгэлдээ усуудын хад умардын хэсгээр нь заавал тухайн үе үеийн нөгөө нүүдэлчдийн түүх. Нүүдэлчдийн улсын түүх, усуудын түүх бичигдэж эхэлсэн. Яг энэ школоор бичигдсэн. Энэ дэг журам дагуу бичигдсэн учраас нвэшүү дээр бол мэдээч хэрэг тий. Тэрний тухай том мэдээнүүд бол тусгай бүлэг байналаа. Хүмүүс бол манай үзэгчийн сонирхож байгаа. Ядад сурвалжид бол тэмдэглэгдсэн мэдээ мэдээж бай. Одоо хүннүүд Сиамбич гэдэг хүндэлч юм уу. Энэ мэдээ Монголын түүхийн бусад одоо археологийн дурсгал юм уу? Бусад дурсгалын мэдээтэй хэр таардаг? Одоо олдуурын илэрч байгаа шүү дээ. Энэ олдуураас илэрч байгаа зүйлүүдтэй хэр одоо бодиттэй таардаг? Жишээлбэл одоо 13 дугаар зууны үеийн Европын жуулчдын тэмдэглэлд дурддагсан зүйлүүд хожимын одоо археологийн дурсгалаар олдсон зүйлүүдтэй яг таарч байгаа шүү дээ. Яг тодорхой. А зарим нь бол тис өөр байга. Тэгэхээр энэ одоо сургуулийн мэдээ өөр өөрөөр би хэр бодиттэй вэ гэсэн энэ санааг. Ер нь бол ийм л юм байна л да. Хятадын тэр төрийн түүх гээд одоо байгаа, төрийн түүхүүдэд байгаа умардын одоо улсуудын тухай түүхийн гол хэсэг нь бол усны түүх гэдэг байхгүй юу? Ер нь ийм хаа ингэ суугаа тэгж байлдаад улсын түүх тэр чигээр бичсэн. Тийм учраас одоо бид нэр альч улсын байлаа хүнүүч байна уу, Сиамби, Жужаны бүх хаадын нэрсийг дараалал дарна. Яг онцгаар нь ингэ гараж ирж болж байгаа хгүй. Нэг талаас нь маш сайн мэдээ өгч. Маш сайн мэдээ өгч. Династ өгч. Династ ягаад үгүй тэр чинь хоорондоо харьцсан бичиг зөвхөлт илгээж ирсэн. Ядаж онцаг. Онцаг. Тэгээд онцаг нь бүр маш тодорхой. Маш тодорхойгоор онцагтай нь ингээд харилцсан, тэмцэлсэн, байлцсан онцаг бичиг зөвхөлт илгээс энэ бүх юм байна. Аа харамсалтай нь бол тэр түүхэнд байгаа яг тэр ахуй заншлын тухай мэдээ бол харьцсан го баг. Жичгэн хэсгийг эзэлдэг байхгүй тий. Зөвхөн тэр сурвалжийг бид нар маш багтж байж л одоо тий малтаж байна энд байгаа. Энд байгаа. Аа тэгээд энэ тэн тэр бүлгээс гадна юу байх вэ гэхээр энэ тэнд нөгөө бүлгүүд янз бүрийн бүлгүүд дээр тухайлбал жанжин намтар дээр ч юм уу нэг хүнөрөө ч юм уу Сямбаруу байлдаа хийцэн нөхрийн юм дээр байлдаа хийж яах нэг гүү өтер гэж бичсэн. Энийг бол өвөр төвөр мэдээ гэдэг. Скватер гэж хэлдэг юм шээс. Яг л өвөр төвөр мэдээ л дээ. Дээрээс нь энэ өвөр төвөр мэдээнүүдийг энэ тэндээ цуглуулж ийж бид нэр одоо энэ түүхийг босгож сэргээж босгож байгаа хэрэг шээ тийм. Тэр агуулга бол түүхчдийн судалгаа гэдэг бол манай үзэгшэд анзарч байгаа үнэхээр одоо асар их хөдөлмөр шаарддаг. Тийм ээ. Зүгээр дагуулж ороод одоо нэг ном хараад юм уу нэг материал хараад нэг эсвэл археологийн дурсгал хараад одоо түүхийг судалдаг биш. Ер нь түүхийг бол цохролтгүй хайсны үндсэн дээрээс хэдэн үеэрээ хайдаг. Тэгэхээр манай одоо Зөвхөн инклюзивсийн судалгаа өнөөдөр та нарын үргэлжлүүлээд авч явж байгаа. Ирээдүйд одоо авч явах энэ хүмүүс бол нэг хүн нэг мэдээ олоход ч чухал.
нэг өгүүлбэр олох гэдэг бол түүхийн судалгаанд одоо нэг алхам болдог гэж үзэж байгаа. Жишээлбэл Үлзэв баяр доктор одоо мэдж байгаа Монгол нутагт жужааны бас л нөгөө булш болдохгүй байна. Тийм ээ одоо оршуулгын зүйл бас л ховор. Магадгүй технологи нь мэдгэдэггүй байж магадгүй эсвэл одоо өөр байдлаар оршуулдаг байсан тэгээд тэр үедээ устж өгөө болсон байж магадгүй. Гэтэл сүүлийн үед бол археологийн судалгаа Монголд эрчимтэй явагдаж олон талын судалгаа хийгдэж байгаагийн үр дүнд бол бас сонирхолтой жужааны үед хамаарах дурсгалууд илэрч олдож эхэлж байгаа. Тэ мэ? Энэ одоо археологийн судалгааны байдал ер нь ямар байна? За тэгэхээр сая түрүүнд ярилаа энэ хятад сурвалж дээрх мэдээ болон археологийн эрхлэгчдийн хоорондын яаж одоо харилцсан хамааралтай байх вэ гэдэг бол үнэхээр сонирхолтой. Ялангуяа бидний ярилцж байгаа энэ Сиамбэ жужааны үеийн талаар бол сурвалж дээр бол оршуулга яаж хийх нь талаар бол мэдээ бол бараг байхгүй. Харин тухайн цаг үеийн тэр өндөр төрөктнүүдийн оршуулгын талаар бол сонирхолтой мэдээ бий. Өндөр төрөктн гэдэг чинь одоо уйгуруд. Тий, одоо тэдний өвдөөс одоо уйгуруд өвдөж байна. За тэгэхээр өндөр төрөктнүүд бол яг тухайн цагт бол жожанчуудтай нэг дор одоо харьяанд нь орж гарч тийм ээ. Вэ улсын бүрэлдэхүнд бас орж гарч ингэж явсан олон жил хамт одоо нутгалж байсан юм ижил төстэй нүүдэлчтэй. Тэгэхээр тэдний оршуулгын зангуудын талаар дурдахтаа бол яг насварсан үндэ тэр ном сумын дагалдуулдаг модоо авсан дээдэг их метр дурдаад хамгийн гол нь дээр нь бас ялгаагүй чулуун давхарх хийдгүү зүгээр доволж дээр нь овоолох хийдгүү гэсэн тийм мэдээ баримт байдаг. Тэгэхээр эндээс үндэслээд бол ер нь бас Сиамбэ жужаанчуудын үед бас дээр нь одоо тусгайлан тийм дараас хийдгүү тийм зан үйл бас өргөн дэлгэрж байсан байж магадлал бий. А хоёрдугаар төрөнд бас бид нар ярьж байгаа дутууд орхлын нэг хүннүүгийн цагираан даланд буурсны үргэлжлэх цаг хугацаа бол яг хүннүү морт хүннүү өгснөөр ингээ байхгүй болчих юм шиг. Тэрнээс хойш дараа дараагийн нүүдэлчдийн дунд бас уламжлагдаж явж исэн. Тийм учраас энэ гадаа зохион байгуулалт, дотоод зохион байгуулалт үуч гэсэн тэр дараагийн тэр Сиамбэ жужааны үеийн үг бол бас ялгаж чадахгүй байгаа тал бий л дээ. Ийм дурсгал юунууд бий. А хоёрдугаар жужааны хот суурны талаар бол бас сурвалж дурлахтаа бол огт байдгүй байж сүүлдээр дэ одоо жишээлбэл өндөр төрөктнүүдийг буцааж авснаа дараа жужаанчууд бол хот суурнаа хийх болсон. Түүнийг бол одоо мөнгөд болгох гэж манай анцрунгай момочин гэдэг юм ингээд үүний байрлах газрыг бол тамирын голын үндийн орчмоор ингээд хайж сурвалжилсан тийм юу байдаг. Одоо судалгаа байдаг. Тэгэхээр юутэй ч вэсэн жужаанчууд бол тэр одоо манай нүүдэлчдийн дунд үеийн одоо олон хот сурангууд бол бид нар илрүүлж байна бас судлагдаагүй зүйлүүд бас олон бий. Тэндний дунд бас жужааны үед толбогдох дурсгал байгааг бол үгүйсэх арга байхгүй. Хоёрдугаар тэр булшиж оршуулсан булшны талаар одоо хамгийн сонирхолтой гэж хэлэх зүйл бол одоо Аранхай аймгийн Батсангийн сумын нутаг гурван хэрмийн булш гэж одоо нүүдний соёлын хэрэгжлийг судлах олоос өөрөлдөнгөө малтсан тийм дурсгал байгаа. Тэр гурван хэрмийн булш бол их онцлогтой. Өөрөөр хэлэх юм бол судлаачид өөрсдөө бол тэнд бол ийм шорон бунхан байна гэсэн гэж уурслаж үзээд ингээд тэндээ маталц хийж үзсэн чинь тэр бунхан биш ингээд тусгайлан шороо аваалоод давцсан засаад тэрн дотор ойсон тийм оршоолго болох юм. Өөр мөц илэрч. Өмнө илэрч байгааг. Илэрч байгааг бас л одоо тэг мөн л одоо ар одоо карбоны шинжилгээгээр бол жужааны үед онцгой нь олбогдож байгаа. Тэгээд зан үйлээх бол бас л зүүн тийш наруулж тэнгэр тавьсан. За манай монголчуудын дунд ихээхэн дэлгэрсэн нөгөө таван саваагүй гэж ярьдаг шүү дээ. Тийм одоо гол чимэглэлийн зүйлсийг дагуулдуулдаа ширин утанд хавтхан тийж тавьсан. Тэгээд хамгийн одоо сонирхолтой нь бол тэр насурагчихаа баруун мөрөн дээр шаварваар тавьсан байгаа. За энэ ийм хэлбэрийн булш бол бас адилтгаж шууд хэлж болохоор булшуд бол бас манай Монгол улсын хэлбэр биш энэ зүүн өвөр баглын нутаг одоо тэр онгийн дунд урсгал аваар нэлээд дэлгэрсэн. Орсууд бол бурхтын хэлбэрийн соёл гэж ярьдаг. Тийм хэлбэрийн нүүдэлчдийн онгийн хэлбэр тэр нь ч дотроос олон хэлбэртэй. Одоо нүүдэлчтэй одоо сууршмал иргэдийн ялгаад ингээд онгийн хэлбэрийн булштай бол асар их төслөг тал бол ажиглагддаг тэр. Ингрийн зүйлд гарсан гэдэг байна. Ингрийн зүйлд бас яг бурхтын маяг. Тэр бас бурхтын хэлбэр одоо манай одоо өмнө дурдсан манай судалгааны багийнхан тэр Энтэй аймгийн Бачирээ сумын нутагт малцсан тэр бурхтын хэлбэрийн нэг сонгодог маш малцал да тэрнээс гарсан ингрийн зүйлтэй хэлбэртэй хэлбэрүүд яг адилхан
тийм зүйл. Ер нь ингрийн зүйлд бол төргийн болшиж юм уу өмнөх хүнүүгийн хэрэглэгтүүнд бол гардгүй тийм сонин өрөөс таних гэмдэг үхээ шинж явахгүй. Тэгэхээр энэ бол ерөөсөө тэр Жужааны үеийн 3-2-ийн борш болон одоо тэр Бурхтын одоо Орсууд хэлээд байгаа тэр нүүдэлчдийн борш хоёр хоорондоо бас угсаа соёлын үед бас хамааралтай байж болох талаар бас бид нар бас таамаглаж төвшүүлээд байгаа бас бичвэрс юмнууд бас зөнгөө бий. Тэгээ. Сүхбаатар доктор бол хятад сургуулийг сайн мэднэ. Гэхдээ тэр үед бол археологийн судалгаа бол хэрцэнгүй бас хэлж ирсэн гоо тийм ээ. Гэхдээ Сүхбаатаргийн арга зүй бол нэг сонирхолтой юм нь өмнөх энэ өмнөх хүн нүү Сямбын Жужаан дэрг энэ дараагийн монголчууд хоорондоо зан үйл ахуй байдал аж ахуй соёлын хувьд ямар хэлхээ холбоо өөрийн өвөрмөц шинж уялдж байна вэ гэдгийг байнга мөшгөж байсан. Тийм ээ тэр битгий хэл бүр 20 дугаар зууны эхэнд хүртэл монголчуудтай одоо тэр нь яаж уялдж байна вэ гэдгээр ингэж арга зүйн хувьд түүхэн уйлруулсан судалгаа харгаар ингэж үзэж байсан. Тэгвэл өнөөдөр хэрвээ одоо ийм дурсгалууд илэрч алдж байгаа үед үзэх бол бас нэг том боломж. Тийм ээ илүү судлаачдад бол боломжийг археологийн судалгаа өгж байна гэж ойлгож. Хоёрдугаарт археологийн судалгааны бас нэг өнөөдөр хэрэглэгдэж байгаа давуу тал нь юу вэ гэхээр он цагийг бол маш нарийн гаргаж чадчих юм. Тийм араа дээр байж байгаа. Тэр одоо эргэлдсэн зүйлээ бол тэр үед бол одоо хийцүү. Тийм ээ. Одоо бол гэж бол актер шүү дээ. Он цагийн хувьд бол бүр маш одоо тодорхой гаргаад ирэхлээр 4 10 одоо ер нь бол нэг 10 жил 20 жилээр л зэрж штэ ер нь баг нарийн одоо гадаадын шинжилгээнүүд бол заримтай. Тий. Дээжнээс хамаарна. Тэгэхээр Жужааны одоо яг сая Үлзэбаяр доктор хэллээ. Яг эргэл нөгөө Жужааны газар нутаг улс төрийн төв Жужааны одоо түүхийн оршин байсан одоо тэр газар нутгийг Жужаанчууд бол бас нэг онцлогтой. Ер нь яг хүний самбыг үеиг бол энэ Жужааны үед түрүүн бид бүх нэг цус дурдаад орхисон шүү дээ. Нэг дор Монгол ухааны 3 ус зэрэгцээ оршиж исэн гэдэг утгаар. Гур нь холбоотом аягтай. А 2 нь холбоотом. Нэгнийх эсрэг бол үндсэндээ тэмцдэг. Одоо манай үзэгчид бол маш тодорхойгоор ойлгоход 13 дугаар зууны эхэн үед 8 хэрэг 3 голын монголчууд зэрэгцэн оршиж байсан гэдгийг шиг. Ээ тэг яг энэ шиг. Тийм ээ. Тийм ойлгомжтой. Тэгэхээр тэд нар бол улсын статусын харьцангуй багаарай. Тийм. Тэдний 13 дугаар зууныг жоохон харьцангуй бах утга төсгөр хэмжээнд. А Жужаан нь топов тогохон буюу монголчуудын дунд бол тогон гэдэг нэрээрээ нэлээ алдарсан. Энэ гурван улс чинь үүсэн байгуулагдсан оршин тогтнож ийсэн. Тэгээд хоорондоо харилцаж ийсэн дургаж нэг түүхэн цаг үе байхгүй юу? Урд нь бол бид нар эднийг бол анзаарахгүй. Ганцхан Жужааныг нь тусгаалж орхиод тобыг нь болохоор Шамбыг үед оруулж судалчаад тогоо хоёрыг нь ингээд орхиод ирсэн юм бил. Одоо бол ингээд гурвуулангийн хооронд ингээд харьцуулж судлах боломжтой нутаг дэвсгэр өвчгсэн. Бид нар бас тэр 2000 ард хүмүүс бол та нарын намыг үзүүлэлт бол тэгж байгаа шүү. Дахиад бас шин шин нэг уус гаргаад ирсэн юм уу таг. Тэгвэл одоо яг 2006 онд тэр гурван улсыг зурсан хоёр автор нь бол энд таяр өөрөө сууж байгаа шүү. Мэдж байгаа шүү. Ингээд гурван улсыг ингээд нэг том хүрээнд аваад өнгөөр ялгаад гисэрнэ гадуур хилэг нь бол бид нар зориуд нэг өнгөөр ялгаж өгөөд нэг зурж ирсэн шүү. Яг иймэрхүү байдлаар. Жужааны түүхийн судалгаа газар нутгийн судалгааны хувьд гэвэл хүчрэгцсэн үедээ бол бас л яг нутаг дэвсгэр нь бол хүчрэгцсэн үедээ арай хүч суларсан ихэн үедээ мөхөж явах үеийн гэх мэтэр янз бүр өчнө бол янз байгаа. Хамгийн хүчрэгцсэн үедээ бол бас л тэнгэр уул хүрээл нөгөө зүүн гар хүрээл баруун тишгээ бол кетаныг өөртөө нэгтгэл хойшгоо бол динлинийг аваал тэр маань бол байгаль нуур баргалж хүрнэ гэсэн үг. Нэг бас тагын саяны нуур орно тийм ээ? Тийм, тагын саяны нуур орно. А өмнөд хэл нь бол арай онцлогтой. Ягаад гэвэл тэр Хятадын одоо биш цагаан хэрмийн урд хойтх нутгийг бол тобовын ус эзэлсэн учраас говийн урдуур яг 70 харын нуруу гэж байгаа Хөхөтийн ардлын тэрний жоохон ардлахын талаар Жужаан бол юутайгаа тобовын үетгээ хэлжээсэн. А тэгээ тэр яг хэлжсэний дагуу сүулт нь бол бас хэрэм барьсан тал бий. Маш богино хугацаа.
ингээд үтгэхээр урт хэсэгтээ бол цагаар мөрлгөөр а босод үндсэн яг хүчрэх байхад үедээ идчихсэн бол хүнөө сайн билүүгээ ажил гэж ерөнхийдөө таймлаад ойлгочиход бол болно. А гэхдээ гол үндсэн нутаг дүүсгэр нь бол Монгол улсыг багтаасан а одоо өвөр эрц буюу алтан цаатлын нөгөө юу шүү дээ тэр эрцсийн хөндөгөөс ахуулаад хөлнбөр хянганы нуруу хүртэл хойтолтой бол байгаль тэгээд говь хүртэл гэдэг энэ бол үндсэн нутаг нь байсан. Энийг бол харьцангуй тогтвортой эзэмшиж байсан. А хүчрэгдсэн үедээ тэлхлэхээр ойлгомжтой нөгөө нэг нүүдэлчдийн төөхөн орон зай түрүүн яг таны өөрөө чи хэлсэн нүүдэлчд л орчин амьдрах тэр тусмаа Төв Азийн хэлбэрийн нүүдэлчд шүү. Тэрнээс бол Казахстан ч юм уу эсвэл бас өөр хэлбэрийн нүүдэлчд биш. Төв Азийн хэлбэрийн нүүдэлчдийн орчин амьдарчсэн тэр нутгийн төвшөрг бол бүхэлдэн захирч чадсан. Дээрээс нь нэмээд торгоны зам дагах хот олсуудыг бол хараа амьдтанд оруулдаг. Хамгийн гол худалдааны. Тий, энэ худалдааны замыг бол заавалчгүй хараа амьдтанд оруулж тэнд бол тодорхой хэмжээний ноёрхол тогтоож тэр замыг нэг худалдааг бол аюулгүй байлгана. Тэрний хөдөлө бол өөртөө бол шилдэгтэй худалдаа хийчихнэ. А бас хятадаас авсан бараагаа дамжуулаад өрөө экспорт хийгээд нөгөө тэр зам руу ч нэгэд өөр газар нэгсэн доо авч худалдаалдаг ийм стил бол байдаг нүдэлчтэй. А жужааны үед бол энэ бас харцангуй тодорхой мэдэгдэж эхэлжсэн. Ягаад гэвэл Дундад Азийн бишээ Шинжаа уурдах одоо торгоны зам уурдах хот улсуудыг бол эзэмшээд вангуудын солиод тэр чинь өөрсдөд нь ашиггүй ван байвал очиод нөөтгдгийг чинь солилчиж байгаа юм. Тэр бол нэлээд хүчрэх байгааг шийдэж. Тэгээд Юэбан энтертэй дамжуулал бүр чаашгаа эвталиттай харьцчиж байгаа юм. Цагаан хүнөтэй. Тийм, цагаан хүнөтэй. Завсартай байгаа улсыг бол заавалчгүй ингээд шахна хоёр талаас. Тэрний төлөө ноёрхол өөрсдөлтөө тэмцэлтэй явуулна. Ер нь бол нэг тийм империйн бодлогыг бол нүүдэлчд их актер явуулдаг гэсэн юм шиг. Тэр нь бол Сян Петр бол арай жоохон нөгөө хятад тууч чинь ингээд өөрсдөө ингээд нүүдэлчдэд нөгөө шахагтаад нөгөө түүх орон зай ингээд бичлэгийн орон зай ингээд багасчих учраас тэрийг бичихгүй байна. Тэрнээс хүнүү жужаар дээр бол тэрийг бичээд байгаа шүү дээ, тийм ээ. Энэ торгон зам дагав ингээд эргшээл тогтоосон ингээд эзэлсэн тэр. Жужаан дээр бол бас яг тийм үзэгдэл бол ажиглагддаг. Жужааны хааны өргөн торгон замын оролцоо. Тэр Гансүгийн хаан байгаа шүү дээ. 60 оны хааны. Тэр жагт докторын дахиад одоо эргэл ороход Жужааны тухай хатад сурвалж юм эдээ. Сая энэ Оцрын докторын ярьдаг тэр газар нутгийн хэмжээ тийм ээ энэ хан юу те вэ улстай харилцажсэн харилцааны тухай хятад сурвалжийн мэдээнүүдэд бол тодорхой биз дээ одоо тийм ер нь бол ялангуяа тэр торгон замын одоо нэлээд мэдээнүүд бас байна тийм хятад сурвалжаар ялангуяа вэ улс вэ шүү гэдээ өөрө би даасан тэр нэг том түүх байш олон бат түүх байна тэнд мэдээ чирэг өөрийнхөө тухай бичснээс гадна мэдээ чирэг жужаан гол өрсөлдөгч болж байсан жужааны тухай мэлийн бичсэн хорондоо ч олон удаа бас дайтаж ийсэн тий. Тэг үндсэндээ бол хүчний хайрцаа тэмцэрж бол энэ бүс нутагт бол ингээд мэдээ зэрэг тобови ус бол нэг гэсэн гэж өөрийгөө одоо тэлэх гэж оролцсон шүү дээ. Тэг үндэндээ бол энийг жужааны морин зэрэгт бол хүчдийлээгүү тэг сүулдэ бол найрамд ингээд байгуулад ингээд хүчний тэмцэрж бол тогтчихж байгаа. Тэг яг л тийм үл үес ингээд харьцангуй доктортой хэл хязгаар тогтоол ингээд хоёр орны хайрцаа бол харьцангуй доктортой болоод эхэлж байгаа. Ийм морин зэрэг гэсээс уучлаа энэ дэр нэг юм асууя. Ховд аймгийн Цамгаравын морин зэрэг одоо нэг хүнд морин зэрэг байгаа шүү дээ. Тэрийг бол жужааных гэдэг ба шүү дээ. Тэр бол ер нь судлаачдад одоо ер нь өөр ховрсон юм бол байхгүй нь одоогийн судалгаа хоёр янзын концепц яваад байна. Төвхтэй нөгөө төрөг судалдаг улс орчин алтаад байгаа учраас энэ төргийн үндсэн нутг гэж ойлгоод төрөг гэж хэлээд байдаг. Төргийн хүнд морин зэрэг. Тий. А анх олсон шинхүүгөө бол хараад тэр жужааны сурвалжт холбоотой мэдээ баримтыг үзээд тэр хоёуг үйлцсэн технологийн харангуйтай энэ жужаан гэж хэлсэн байхгүй юу? А гэхдээ яг төрөг морц зэргүүдээс бол ялгаатай шүү. Тийм үү. Хэрвээ сайн ажиглах юм бол тэр жад тэр морин зэрэг тэр одоо тэр гөлм тэгээд тэр сүүл дэл сүүл тэгээд явж байгаа антрас ингээ харах юм бол нэлийн сайн харах юм бол Шинхүүгэн хилээд Сүхбаатар хөшийн дэмцэн нь бол баргалж үнэн гэж бид нар боддог. Би тэрийг бол гайхаад байдаг байхгүй юу? Бас яг тэгэж ажигласан. Яг тэр хожим төргийн түүхэнд холбогдох олдсон зүйлүүдээс өөрмөц. Ялгаатай. Өөрмөц. Тийм учраас Алтай нуур бол одоо төрөг гэдэг юм тийм концепц. Энэ концепц бол одоо бидний сүүлийн үеийн судалгаагаар бол одоо харж байгаа шүү дээ. Сямбегийн буш. Тэр илэрч байна. Тэгээд тэр олон дөрвөлжингүүд
За тэгээд одоо хамгийн сүүлийн тэр олдсон агуйн оршуулгын онцгийн дээж бол бас Кеданы үе рүү ороод ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ бол бас Алтай нуруу гэдэг чинь данч бас төргүүдийн сууж байсан газар бас биш. Монголын одоо үе үеийн эзэнт гүрэн үе үеийн одоо монголчууд оршиж байсан бас л нэг таатай амьдрах газрын нэг гэж. Тэр чинь Алтай нуруу төргүүд гэдэг нь тэр төргүүд гэдэг нэг зохион байгуулалтыг бий болгоод Алтай төргүүд гэдэг тэр бүжин боол гэдэг тэнд авичаад нүүлгээд Жужаанаар суулгацсан юм билий л. Тэгээд тэнд нэг хэсэг байж байгаа дараа нь гарч ирдэг. Жужаанд төмрийн татвар болдог юм уу? Тийм ээ. Тэгээд төмрийн алба бариулахын тулд тэнд нэг мэрэгсэн тийм төмөрчин уусуудыг бий болгоод тэгээд тэндээс тэр түрг гэдэг юм төмрийн үйлдвэрлэл одоо тэнд орчихсон шүү дээ. Тэнд байсан. Тэр бодвол тэнд төмөртэй одоо юутай тий. Тэр хүдэр мүдэр ихтэй тийм л газар байсан байх. Чамбагарын хадны зурагч юу байгаад байгаа юм? Яг орчин тойрныхон тэр төргийн үеийн түрг аргаурлаар хийгдсэн зургууд биш үү? Тэрнээс бол үнэхээр ялгараад байгаа байхгүй юу? Босод орсон даа. Тийм. Баянөрийн жоромон бүрийн тэр минутаас одоо хоёрт морин зэргийн гүгэлтэнүүд биш үү? Тэрнээс энэ шал өөр битүү тий. Битүү одоо өвчтэй. Тэр байдлыг харах юм бол Жужааны морь зэрэг тэр сурвалж байгаа юм. Морь зэргийн тухай, хүнд морь зэргийн тухай, хөнгөн морь зэргтэй хүнд морь зэрэг олон тодорхой олон бий. Өөрө тэр 2000 морь алдчихсан. Тэр 2000-ийн морь хуйхтай мөхтэй гэж бүр нарийн мэдээнэ. Тэгэхээр тэр бол байлдааны хувьд бол маш төгс хөгжсөн одоо нүүдэлт байж гэдгийг бол улам л хөгжөөд байгаа хэрэг. Харуулж байгаа тийм ээ. Тийм, улам л хэрэг. Одоо хүннүүгээс хойш Сиамби бас нэг хөгжил ирээд тэрнээс хойш бас Жужаан дээр бол нэг юм. Тэгэхээр энэ нүүдэлчдийн өмнөх нэвтрүүлгүүд ч гэсэн орж ирсэн эрхэм хүндэт үзэгчд маань бас мэдж байгаа бах. Нүүдэлчд бол ер нь технологиг эзэмшигч байсан. Хамгийн өндөр технологиг эзэмшиж байсан гэдгийг бол одоо харуулж байгаа нүүдэлчлэн тийм ээ. Өөрөөр хэлбэл одоогор бол инновацийн одоо хамгийн шилдэг бүтээгдэхүүнүүдийг бол нүүдэлчд өөрсдөө хийлгдэг байсан эсвэл бүтээдэг байсан. Ийм юмараа бол онцлог байсан. Тийм учраас тийм металлургийн арьсрыг боловсруулах тэр хол тээвэрлэлтийн хийх бороо шороонд даадаг тийм. Тэгэхээр энэ нүүдэлчдийн эзэнт гүрнийг судлахад бас нэг ямиг бол манай түүх судлаачид археологчд маань сүүлийн үед илүү анхаарч байгаа. Энэ бол технологиг ялангуяа одоо тэр хол газар нүүж тэр хол газар аян дайныг хийнэ гэдэг бол хоол хүнсний зохицуулалт тийм ээ. А зохион байгуулалт, нүүдлийн зохион байгуулалт, өрх гэрийн зохион байгуулалт асар олон зүйлийг бол нэг дор одоо шийдэх ийм шийдлийг бол бас давхар үзүүлж байгаа. Түүнээс бол мордод таквал дан хийчихэл эргэж ирээл гэртээ амарч идэг тийм зүйл бол баггүй. Ер нь бол дэлхийн аль ч орон тийм шүү. Ер нь одоо ч гэсэн 20-р зуун 21-р зуунд адилхан л байна шүү дээ. Ер нь аль ус хүчрэхгүй байхын хин зэргийн технологи эзэмшиж чинь тэр бол энгийн технологиосо төрүүлж явж байгаа тийм. Хамгийн одоо шилдэг үе үед л одоо байлдаанд хамгийн шилдэг технологиудыг л ашиглаж байна шүү дээ. Одоо хамгийн технологитой нь технологитойгоо айлгаж байна шүү дээ. Технологиор айлгаж байгаа шүү дээ. Зэрэг одоо винега юугаар айлгах вэ? Технологиор. Тэгтээ зэргийн технологиор. Тэр зэргийн технологичоор өрсөлдөж явсаар гол одоо бүр жирийн технологиос хамаагүй өндөр түвшинд хүрсэн. Энэ 20 дугаар зуун ч тийм байсан. За атын технологи хамгийн шилдэг зүйл бол зэргээр ашиглагдаж байна. Зэрэгтэр зэрэг арим дээр илэрхийлэгдэж байгаа. Тэгээ дараа нь энгийн хэрэгсэл орчих. Хүч чадлыг илэрхийлдэг. Тэгэхээр одоо тухайл бид одоо байлдлаа гэхэд мундаг одоо байлддаг байлээ гэхэд ном сум хийлээхэд ямар ном сумтай байсан бэ? Тэрний сумны зүйн ямар байсан байж таарах вэ? Илд гэхэд юу байсан байж таарах вэ? Хуй гэхэд одоо бид нар сая хуйгийн тухай ярьдаг шүү дээ. Морио өвч одоо хуйглж байна. Энэ үхэн чинь зайлшгүй одоо металлургийн ямар өндөр түвшинд бид юм хийжсэн бэ гэдгийг харуулж байгаа зүйл. Жужааны хаан тулс бол нэг 200 гаруй жил орсон тогтносон. Тэгээ 330-аас 555 шүү дээ тий. Тэр Жужааны хаан тулсын үед одоо холбогдох бас нэг сонин дурсгал одоо уншигдаад байгаа сүүлийн үед тийм ээ. Тий, нэг дурсгал. Манай түүх археологийн хүрээлэнд хадгалагдчих байдаг хүйс толгойн бичээс гэж. Одоо дэлхийд бас одоо хэрвээ одоо монгол хэлний анхны дурсгал болвол Чингисийн чулууны бичгээс ч өмнөх хэдэн энэ тухай бас нэг чухал юм аа шүү дээ. Энэ дурсгалыг бол 20-р зууны 2-р хасд бол Монгол эрдэмтдүүд бол нээж илрүүлж судалсан юм билэ. Тэгээд
харамсалтай нь бол жоохон бичгийн судалгааг нь жоохон дулмөгтөө орхисон юм шиг байна. Тэгээ сүүл үед бол нэг энэ дурсахлыг бол өрөмдийн нэг хэд эрдэмтэд бол дараалан судалж байна. Яг тэдний бас нэг өөрсдийн онцлог байдаг л да. Нэг эрдэмтэн нэг санаа хэлэхээр нөгөөдөл нь заавалчгүй шүүмж маягаар юм эсвэл тухайн концепт сүлийн зөвшөөрч болох уугүй гэж дагаад өгүүлэлт өчдөг. Энэ маягаар нэг ойрмох нэг 4-5 өгүүллийн сурах сонсдод байна. Тэрнээс нэг 2-3-ыг нь харлаа. Нэг Хавайгийн нэг Америкийн эрдэмтэн Орс гаралтай Александр Ваун гэдэг нэг эрдэмтэн өрнөссөн байгаа. Францын нэг эрдэмтэн өрнөссөн байна. Германы нэг эрдэмтэн өрнөссөн байна. Нэг Турк эрдэмтэн бол тэр үгээр бас нэг тодорхой хэмжээгээр саналаа хэлж. Александр Ваун бол үндсэндээ судлаад Монгол төстэй хэл байна. Тэгтээ Кеданта төстэй маягийн монгол хэлээр бичсэн үг гэсэн дүгнэлтэнд төрсөн юм шиг байна. Тэр судалгааг нь харж байгаа. А зүгээр яг тухайн бичгийг унссан тэр галгилсан байдлыг нь ингээд нэг өнгөцгөн гүмгэн ажиглаад үзэхлээр бол яг л сайхан монгол хэлний өгүүлбэр зүүн бүтц байрлалын дагуу бичигдсэн. Тэр үг хэлж байгаа нь бол тэгээд хаад ноёдыг магтсан, бид нар нэг ийм ажил үйлс хийсэн гэд. Тэгээд тэр дотор нь дурдж байгаа нэр энтрийг харуул. Жүчааны үед Дайлангой анагуу үеийн хааны үеийн дурсгал байх магадлалтай юм шиг. Анагуу маань өөрөө юу штэ. Жүчааны сүүл хэсэгт бол нилээ олон жил 20-30 жил бол хаан төр өрсөн. Хэдэн дуудаа хаан суусан. Бас их актер сонин түүх намтартай хүн байдаг. Тэрний үед толбогдсон. Тэгээд үндсэндээ бол анахаа гэдэг нэг бас нэг тиймэрхүү маягийн монгол нэрч бас байдаг. Анагаа гэх тэр дагуур энтриг нэг ихе харахлаар бол тэр нэр нь төгсөн, нэр дагалцсан тэр дагуур энтриг харахлаар бол монгол байх шиг юм. Тэгээд хаад тэгэд гээд эхлэхлээр бол тэгж эхэлж байна. А энийг бол нөгөө төрөг судлаачд маань хүчтэй төрөг болгодог бол онцлоор бол төрөг болох гэж дайраалах шиг. Гэхдээ яач ч байсан бол ерөнхийдөө монгол талтай юм шиг байна. Энийг бол ер нь монголын эрдэмтэд нэлээд бүр анхааралтай зөрөв даваад бүр зөрөвд бол манай бичгийн усуд бол төрөг эрдэмтэд ингээд нэгцэн нэг баг гаргаж чагаад бүр мэдээж одоо галгилцсан байна. Одоо бол ажил бол арай хөнгөрцөн гэсэн үг шүү дээ. Тэгээ брахмигаар үндсэндээ брахмийн үсгийн тэмдэгт ашиглаж монгол хэлээрэл бичсэн гэсэн үг болохгүй. Энэ бол ер нь аль ч улс орнд байдаг үзэгдэл шүү дээ. Ер нь тэр дундаа монголчуудад бол байдаг зүйл шүү дээ. Тийм. Ялангуяа монголчууд бол үсгийн аваа. Тийм. Бүр хожиг бол хари үсгээр зүгээр хари үсгийн томьёо тэмдэгтэйг авал монгол хэлээрэл бичсэн л гэсэн үг шүү дээ. Жоржаны одоо дахин үсгээр мэс бичиж байгаа шиг юм. Тийм. Үндсэндээ л яг тийм. Дахин үсгээр очоод онд манайхан ч дахин үсгээр үнэн сонин мөн гаргал одоо бид нэр кирилл үсэг ашиглаад монгол хэлээрэл бичээл явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол маш одоо гайхалтай. Мэдээж одоо манай үзэгчт маань бол удахгүй монголын эрдэмтдийн судалгааг харна. Ягаад гэвэл энэ бол монголын хэрвээ одоо монгол хэлний анхны дурсгал мөн болж хувирвал тэр дундаа одоо бид бүхний ярьж байгаа Жовжаны хаан тулсын түүхэнд хамаарвал үнэхээр нэгдүгээр Жужаан Монгол гэдэг нотлох одоо тол тодорхой асуудал болно. Хоёрдугаар Монгол хэлээр бичигдсэн хүндрэлтний түүхэнд байгаа хамгийн анхны одоо дурсгал болж хувирна. Тэгэхээр энэ маань өнөөдөр бидэнд байж хадгалагдаж байна. Өвөгд ээж маань бол хадгалаад ирж. Тэр өнөөдрийн нэвтрүүлэгт манай Монголын эзэнт Монгол утагт оршиж байсан томоохон эзэнт гүрэн Сиамби Жужааны одоо хаан тулсын түүхийг та бүхэн сүүлийн үед одоо судлаж Жужааны хаан тулсын түүхийг ямар шаттай өргөжлүүлж байгаа Сиамбигийн хаан тулсын түүхийг яаж дахин харах эргэж одоо судалгааны төвшөнд яаж явуулах энэ чигийг бол манай эрдэмтэд ямар төвшөнд явуулж байгааг бол маш тодорхой сайхан ярьж өгсөнд баярлалаа. Тэгэхээр үзэгчт маань бол монголчууд хэдийгээр монгол нутагт оршиж байсан хүннүү Сиамби Жужаа гэдэг гэдэг олон одоо төрлийн нэртэй эзэнт гүрэнүүд байвч бүгдээрээ бол монголчуудын дээд Монгол Угсааны хаан тус тэр дундаа бол одоо тэдний үлдээсэн өв соёл тэдний түүхэнд бүтээсэн нүүдэлчдийн түүхэнд бүс нутгийн түүхэнд хүндрэлтний түүхэнд үлдээсэн одоо энэ өвийг судлах эхлэл бол амжилттай явагдаж байна гэдгийг
харж байна. Ингээд эрхэм хүндэт үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн түүх археологийн хөрөнгөс хамтран бэлтгэж бий. Монголын түүх цовруул нэвтрүүлэг маань үүгээр өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг Монгол нутагт оршин тогтнож байсан Төрөг Уурын хаан улс.